Миний Монгол оронд юу болоод байна? Эдийн засгийн форум дээр ерөнхий сайд нь барьцсан гомдлоод Twitter жиргээчдийн уулзалт дээр ерөнхийлөгч нь хууль дагдаггүй хоёр улс төрч байна гэж бөөрөнхийлөөд за ээлжит бус чуулганыг хуралдуулж эс чадаад улсын хурлын дарга нь чуулганаа нээлгүй шахуу хаалаа. За төрийн ордны гадаа төрийн ордныхон цуглаан хийгээд за энэ бүхэн ардчлалын шинж тэмдгүүд гэдэг нь маргаангүй юм. За нэг хүний дарангуйлал байхгүй гэдгийг ч баталгаа. Харин өнөөдөр Мянмарын төрийн зөвлөх болсон Ан Сан Суу Чигийн хэлснээр за дүр эсгсэн ардчлал дарангууллаас илүү хортой гэдэг нь л битгий болоосай. Хилцэн талтсан ч сайхан Монгол орныхоо төлөө сайхан бүхнийг хийгээсэн. За төрийн зүтгэлтнүүд улс төрийн бодлоготнууд олноороо оюун хүчээ уралдуулж эв нэгдлээ хангаасан. За энэ бүгдийг ард түмэн хүсэж байна. Өнөөдөр миний Монгол ярилцлагын нэвтрүүлгээр за улсын хурлын гишүүн Гантөмрийн уян оролцож байна. За танд юун түрүүнд бас урилга хүлээн авч энд хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа, урьсанд баярлалаа. За тэгээ хоёулаа шууд асуултанд оръё, тийм ээ. Саяхан ерөнхийлөгч маань нэг жиргээчдэд нээлттэй уулзалт хийлээ шүү дээ. Тэгээд түүн дээр бас нэг олонний анхаарлыг татсан зүйл нь гэвэл за хоёр улс төрчд юусоо хууль хэрэгжихгүй байна гэсэн зүйлийг хэлсэн байгаа тийм. Тэгээ энэ тал дээр бас таны бодол юу вэ? Энэ хоёр хүн одоо ямар хоёр хүн байж болох вэ? Нэг нөгөө хэлэхэд би тэрийг сайн үзээгүй. Үзье гэж одоо амжаагүй байгаа. Тэгэхээр тэр талаар хэлэх юм өндөө алга. Ямар нэгэн таамаг бол байхгүй юм тийм. Би үзээгүй юм чи. За ер нь бол яг сайтуудаар ч юм уу тий сошиал ертөнцөөр зөндөл явж ил байсан л та. Тэгээд өмнөх дугаарт одоо ард түмний хайрлын намын дарга Ламж оюун гүндлээ оролцсон. Тэгээ өөрийнхөө бас үзэл бодлыг хэлсэн л дээ. Тэгээ би бас яг энэ асуултыг ер нь бол асуусан. Тэгээ улс төрд бас ингээ адилхан ороод хутгалж байгаа хүмүүсийн хувьд тийм ээ бас ямар нэгэн таамаг бол байгаа гэж бодоод асуугаад байгаа юм л та. Тэгээ Гүндлаагийн хэлсэн үг дээр бол ингэж хэлж байгаа юм. За нэг нь бол яалчгүй инх хоёраа. Одоо ерөнхийлөгч гэсэн инх хоёраа. Нөгөөх нь бол Баяр Зүртийн мужийн баталгаал гэж тэгж хэлсэн л та. Тэгээ таныг яг зөвхөн нэг хүн бас нэр дэвшүүлэх юм болов уу гэж бодож илаа. Үгүй би харин ерөнхийлөгч яг ямар утгаар яг юу гэж хэлсэн өөрийнх нь амнаас сонсоог учраас сонсоогүй юмар одоо таамаглаж ярих жоохон төвхтэй юм л та. Ер нь хууль дагдгүй хоёр хүн байхгүй шүү дээ. Хууль дагдгүй олон хүн байх шүү дээ. Жудагт Монгол саяхан хөдөлгөөний цуглаан дээр тийм ээ. За улсын хурлын хэдэн гишүүд за бие төлөөллөө. За мөн гишүүн батлага тий очоод бас үг хэлээд амтсан. За түүн дээр бол юу хэлснийг та бас мэдж байгаа тий. Эдгээр хүмүүсийг сонгоод хэрэггүй гэд нэг хэдэн хүмүүсийн нэрсэг дурдсан шүү дээ. Энэ тал дээр та санал нийлж байгаа гэж бодох уу? Үгүй одоо би тэрийг зур Жудагт Монгол хөдөлгөөний хувцастад бас одоо цуглаан зохион байгуулж нэрж үгээ хэлээч гэсэн. Тэгээд би үгээ бэлдээл яваад очсон. Тэгээд бас Монголын арчилсан холбоо хамтрагч зохион байгуулсан юм байлээ. Тэг хүн болгон л одоо янз бүрээр үгээ хэлсэн. Тэгээд тэрэн дээр одоо жишээлбэл зарим иргэд сонгогчдын нэг тийм төрийн бус байгууллагын нэг настай уг нь 80 настай бас үгэн байгуулсан байсан. Тэгэхээр бас их мундаг ах байсан л да улс төрийн хувьд дүгнэлтээ хийцэн сонгогчдыг бас одоо аль чиглэл чиглүүлэх үү гэдэг төрийн бус байгууллага явж байгаа. Тэр өнгөгт бол жишээл одоо зохион байгуулагчдын энэ төр шүүмжлэл ярьж л байсан. Баталгаа гишүүний энэ төр шүүмжлэл ярьж байгаа жишээтэй. Тэгэхээр тэн дээр бол янз бүрийн санаа бодлууд илэрхийлсэн. Зөвхөн би бол өөрийнхөө бодож байгаа үгийг хэлэхдээ бол ер нь Монголд энэ юм явхаа байлаа. Бидний явсан систем өөрөө зогсож байна. Тэгэл дараагийн гарцыг бол бүгдээрээ хамт одоо тэр гарцыг яаж чиглүүлэх вэ? Ямар арга замаар тэр энэ хүнд нөхцөл байдлаас Монгол орныг аврах уу, цаашлаад яах уу гэдэг тал дээр л өөрийнхөө санаа бодлыг илэрхийлсэн. Зөвхөн бусдын үг тэгээд зөндөө хүмүүс нэр хэлсэн шүү дээ. Одоо манай намын даргаыг хүртэл нэрлж л байсан. Тэг яг тэн дунд бол нэг тийм олон түмэнд сайн нэртэй сөрхий хүн байхгүй байсан. Тэг хүмүүс нэрлж яхад хүлээн зөвшөөрч явах шиг л байсан шүү дээ. Тийм. Юм дэмжиж л гэсэн үг тийм. Үгүй би ч нэг дэмжиж яагаад ах юу аах вэ? Би бол тэртээ тэргүй их олон жил энэ Монгол төр дүүрэлдсэн болохгүй хүмүүсийг нэр зааж сонгож болохгүй хүмүүс болох хүмүүс гэж бас зөндөө сониноор гаргаж л байсан. Тэгээ тэн дунд байдаг л нэрнүүд уулзчлээ лээ. За Монгол улсын засгийн газар 2015 онд Францын нэг Areva компанид тийм ээ уран ашиглалтын 3 лиценз олгосон байгаа. За тэгээ 2017 оноос эхлээд бас уран экспортлохоор ажиллаж эхэлж байгаа гэдэг ч байсан. За тэгээ энэ бол юу ярих гэдэг нь нөгөө нэг цөмийн хаягдлыг тий. Одоо нэг хэсэг нь хайж болно гээл тий. Нэг хэсэг нь хайж болохгүй гээл ингээл одоо зарим ингээл одоо ард иргэд маань эсэргүүцлээ илэрхийлээд байна шүү дээ. Энэ дээр таны үзэл бодол юу юм ямар гэдэг вэ? Яг зөвөр Ареватай холбоотой янз бүрийн маргаан их олон жил явлаа. Арева гэдэг компани Монголд их олон жил ажиллажлаа шүү дээ. Тэгээ үнэхээр энэ уран гэдэг юм чинь хүний эрүүл мэндэд гарцаагүй одоо хортой, аюултай, ирээдүйд энэ үндэстэнд ийм цөөхөн хүн амтай үндэстэнд бас хор хохирол учруулж болох үс ийм нөхцөл байдал байгаа учраас маргаанд агуулад ингээд яваад байна. Уран ашиглая гэхээр одоо дэлхийн нийтээрээ нэг зарчим бол хэрвээ уран үйлдвэрлэж байгаа, ашиглаж байгаа бол олборлож байгаа бол ямар нэгэн хэмжээгээр үйлдвэрлэл явуулж байгаа бол хаягдл ашигласан түүхий эдээ өөрөө буцааж болох ийм одоо үүрэгтэй ийм зарчим номтой юм байна. Тэгээд энэ минь асуудлуудыг бид нар бол жишээлбэл одоо зохицуулж, хянаж чаддаг төртөө билүү, энэ бүхнийг одоо ухаалгаар шийдэж чадах боломж олцсон одоохондоо Монгол оронд бол байхгүй байна гэж харж байна. За би бол саяын чуулган бол 2 өдөр зарлагт очиагүй. Нэгдүгээрт энэ маш их одоо том асуудал их яаран оруулж ирсэн. Тэгээ энийг аль болох батлуулах гэж хүчилж байсан. Хэдийгээр тийм аюулгүй, аюул багтай нэртэй юм шиг боловч үүндээ бол бид нарыг аюулаас хамгаалаад байгаа юм шиг нэртэй боловч ингэж их хүчин чармаалт гаргаж хүчин зүтгүүлж байгааг нь бодоход цаана бол ямар нэгэн асуудал байна гэж ингэж бодсон. Тэгээд ч би одоо бүрэн бүтэн мэдээлэл аваагүй. Яагаад гэвэл бид нарыг нөгөө өлж тус зарлахын өмнөхөн л энэ асуудлыг оруулж ирлээ шүү дээ. Тэгэхээр энэ хуулийн зөвхөн танилцуулгын хүрээнд бол энэ мэдээлэл хангалттай биш гэж үзсэн. Тэгээд бас иргэний хөдөлгөөнүүд цөмийн эсрэг төрийн бүсээ олгож жагсаал хийсэн шүү дээ. Тэгээд тэд нар бол бас нэлээ иж бүрэн мэдээллийг бол гишүүдэд өгсөн байлээ. Тэгэхээр тэр мэдээлэлтэй бүрэн танилцж ижил энэ асуудлаар бас байр суурь илэрхийлье гэж бодсон. За тэгээд 500 сая Америк доллар зээлэхэр боллоо гэх тийм ээ. Одоо Монгол банкны ерөнхийлөгч Зол Жаргал бас ярьлаа шүү дээ. Тэгээ манайх ч одоо өмнө нь бас 200 сая Америк доллараас зээлсэн. Тэгэл Чингис банд, Самура банд гэлд. Энэ их үр зээлийг ингээд аваад ашигтай юм болов ашиггүй юм болов? Ер нь таны үзэл бодол бас ямар байдаг юм бэ энэ дээр? Үгүй ер нь бол одоо ингээд манай эрх баригчдын миний нэг хатуу шүмжилж байгаа юм бол жишээл өнөөдрийн хүндрэлээс гарна гэвэл заавал үр зээл тавина. Өөр арга байхгүй. Одоо эдгээр ингэж одоо Монгол үр тавих боломжгүй болчлоо гэд ингээд асуудал яриад байгаа хүмүүс зүгээр үр тавиал дараагийн өрөө дараал өрнөөс өрлөө ингэж амьдардаг болчих юм бол энэ яавч бол зөв амьдрал биш ээ. Мэдээж үр байж болно. Гэхдээ тэр үр бол биднэрт жишээлбэл тодорхой одоо үр дүн авчирсан байх ёстой шүү дээ. Бид нар тэр зээл авах гэж байгаа юм а юунд ямар ямар төсөл зарцуулах юм, дараа нь энэ төслөөсөө ямар ашиг олох юм, тэгээд энэ үр зээлээ яаж төлөх юм бэ гэдэг юм утга учиртай бодлоготой байх ёстой. Айл гэрч гэсэн тийм шүү дээ. Монгол банкнаас зээл авахдаа айл бүхэн эсвэл орон сууцны зээл авахдаа ч юм уу томоохон зээл дээр заавал одоо хуралддаг асуудал, орлогоо тооцдог, эрсдлүүдэд тооцдог юм байна. Гэтэл Монгол гэдэг бүхэл бүтэн улс ямар ч тийм юмгүй зүгээр л зээл аваад өө энэ өстой урт удаан хугацаатай ийм мөнгө чи авалгүй яадаг юм бэ? Юу ч гэсэн л авчий гэдэг ийм байдлаар явсаар байгаад өнөөдөр бүгдээрээ хэдхэн жилийн хугацаанд бид нар одоо 20 гаруй тэрбум долларын өртөө болцсон л ингээд сууж штэ. Тэгэхээр энэ бол яавч зээл аваад асуудал ингээд энэ одоо зээл авсаар байгаад улс орон хөгжнө гэдэг бол тийм зөв гарцуул одоо биш ээ. Одоо улам тэр тусмаа ийм тодорхой бодиттой төсөл хөтөлбөрүүд эдийн засгийн үр ашигын тооцоогүй юм төсөл тооцоотой төсөл хөтөлбөр байхгүй байгаа цагт бол энэ бид нарт бол улам л хүндрэн. Ялангуяа одоо залуу үе, ирээдүйн үеийн нуруунд дээр томоохон ачаа болж ирнэ. Тийм учраас би энэ зээлнээс зээл гэдэг юм бол огт хүлээн зөвшөөрөхгүй байгаа. За харин одоо түүний оронд яагаад бид нар зээл аваад ийм их ашигт малтмал баялаг гаргаад бид нар өрөнд улам унаад эдийн засаг маань хөгжихгүй, дээшлэхгүй бид нар ингэж байгаа юм бэ гэдэг асуудалтай дүгнэлт хийж тэр авч байгаа мөнгөнийхөө дотоод зохион байгуулалт энэ өөрийнхөө бүтэц систем рүүгээ илүү анхаарах цаг болсон л гэж бодож байна. Дэлхийн жишгт нийцсэн одоо Америк улс гэтэл ер нь бас зээл өртөл өгдөг шүү дээ, тий. Өрөө зээл авч ер нь зохицуулдаг. Тэгээд би юу хэлэх гээд байна гэхээр одоо манай Монголоос илүү эд баялаг муутай, тий. Ер нь бол одоо байгалийн баялаг муутай орон, хүн ам зүйтэй орон ингээд сайхан амьдрал болоо л биш, тий. Өр аваад. Тэг ингээд манай Монгол ингээд өр зээл аваад та түрүүн хэллээ ш дотоод бүтц тэр яг ингээд өрийг одоо тэр зээл авсан мөнгөө юун зарцуулахыг гэдгийг бас сайн шийджээж тий. Ер нь бол тэгжээж бас энэ гарцсан дүүрэх байхаа гэдэг чинь тэгээд дээд хүмүүс нь л болохгүй байгаа даа л да тий. Ер нь өмнөдөө бол тийм уучлаарай би энэ жоохон ханиатай байгаа. Эфир төр хаагаад нэг юу яачих. Тэгж болох уу? Шууд. За болно. Магадгүй. Манай эфирийн найруулагч бас түр дууг нь авчихгүй тий. Тэхүү. Болсноо. За баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ Миний Монгол ярилцлагын нэвтрүүлэг үргэлжилж байна. За тэгээд үргэлжлүүлээд бас асуудлуудад оръё гэж бодож байна. За саяхан бас Батлага гишүүний туслах Төвшин Жаргалыг тийм баривчлаа. За тэгээд ер нь бол хорлоо шүү дээ. Та тэн дээр бас ингээд очиод уцаар яриа те ер нь бол бас төлөөлөл боллоо шүү дээ. Тэгээд энд бас таны үзүүлсэн нөлөө байгаа гэж ер нь бол ард иргэд хараад байгаа юм л та. Тэгээ та би бас юу асуух гээд байна вэ гэхээр та одоо ингээд Батлага гишүүний туслах тэнд хоригдсон учраас та ингээд очиод байна гэсэн бас бүлэг хүмүүс хараад байгаа байхгүй таныг. За өөр энгийн одоо ард иргэд тийм зүгээр энгийн нэг эмэгтэй байсан бол та тэнд очиод уцаар яриа тэгж хөөцөлдөж явах уу? Үгүй би Батлага гишүүний туслах учраас гэж тэгж асуудал хандаагүй. Энд чинь их өөр юм л да. А зүгээр би үнэндээ тэр гэмт хэрэг мэргийг нь бол мэдэхгүй. Би Батлага гишүүний талд байгаа ч юм биш. Тэр асуудал үнэндээ юу болсныг мэдэхгүй шүү дээ. Би энэ талаар бол хэмээн нэг өмөрч дуурч чадахгүй. Яагаад гэвэл мэдээлэл учраас. А тэрнээс түүнээс үл хамааран яг хөхөл хүүхэдтэй нялх эмэгтэй нялх одоо хүүхэдтэй ийм эмэгтэй гэмт хэрэгтэн болоогүй шүү дээ хараахан. Тэгээд яг сэжигтнэр ингээд хорж цагдахдаа нөгөө хүүхдийг одоо давхар шийтгээд ээж нь гэмт хэрэгтэн болоогүй байхад хүүхдийг нь давхар шийтгээд ингээд байж. Тэгээд тэр хүүхд ханиадтай хөрөвдмөр байсан л да. За би бол хинч байсан ингэж явах байсан л гэж хэлмээр байна. Тэгэхдээ энэ удаа Батлага гишүүнөө нялх хүүхдтэй хүүхд хоригдож байгаа нь тэр нь одоо Батлага гишүүний туслах болж таарсан учраас одоо ингэж их өнтгчилж харж байгаа гэж магадгүй. За бид нар эмэгтэй гишүүдийн бүлгийн дарга Эрдэнэшим гишүүн бит хоёр бас одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх газарт шүүхэн шийдвэр биш цагдаа нөө урьдчилан хорих төвийг хариуцдаг цагдаа ерөнхий газрын даргад бас захиа бичсэн. 461 дэх ангийн даргад тэгээд албан бичиг явуулсан. Тэр бол юу вэ гэвэл ер нь энэ мөрдөн байцаах шатанд хэрэг илрүүлэх шатанд эмэгтэйчүүдийг одоо байцаахта байцаахта цагдан хорихдоо ийм нялх хүүхэдтэй ийм мэтчлэнгийн хүмүүс байгаа юм биш үсттэй. Хоригдож байгаа эмэгтэйчүүд хичнээн байгаа юм тэр нөхцөл байдлын талаар мэдээлэл өгөөч гэдэг ийм албан бичиг явуулсан. Хариу ирэх байхаа гэж бодож байна. Ер нь бол яг тэр эмэгтэй төлөө Батулга гишүүн тэмцээд тэгээд энэ нялх хүүхэдтэй хүн ингээ хоригдож байна гэдгийг бол асуудал гаргаж тавьсан байх. Над руу үүний дараа бас нэг эмэгтэй ярьсан. Тэгээ би эргээд одоо ажлын өдөр яриараа гэсэн тэр эмэгтэй над руу эргэж яриаггүй байна. Би бас 2 жил ингээ байцаагдаж байна гэж. А зарим хүмүүс тэр нэг маралмаа энтер гээд жишээлээд надаас бас ганц хоёр хүн асууж илээ. Тэр маралмаа гэдэг чинь нөгөө нэг жоохон хүүхэд нөхөртөөгөө нийлээд үтгэцэн алдсан нэг эмэгтэй мөн баха. Тэгээ тэр эмэгтэй бол нялх хүүхдийг үтгсэн. Дараа нь өөрийгөө аврах гэж жирэмсэн болсон. Тэр одоо их харгас эмэгтэй санагдаад байгаа байхгүй юу? Арай л харгас. Хүүхэд алчаад дээрээс нь дахиад нэг хүүхэд шийтгэж штэ. Өөрийгөө одоо шоронд орох хугацааг хойшлуулахын тулд өөрөө жирэмсэн болоод ингээ жирэмсэн эмэгтэйг бас тэр хорих ялаас бас тодорхой хугацаанд чөлөөлдөг шүү дээ, хойшлуулдаг. Тэр ингэж өөрийгөө аврах гэж хүүхдээ зольж гин гэдэг бол тэр бол эмэгтэй өнгө дэндүү харгасан юм эмэгтэй байгаа юм л та. Тэг яг хүүхэд нь бол өрөвдмөр юм. Гэхдээ энэ эмэгтэй бол өөрөө тэр хүүхдийг өрөвдөхгүй байгаа юм. Нээсээ амарчаад охинтой болсон хүүхдэнд төрсөн. Тий, би яг зүгээр нөө маралмаа гэд хүмүүс асуугаад харна яасан чинь эн чи юу лээ гэсэн нөгөө хүүхдээ алсан эмэгтэй байсан. Ер нь бол гэмт хэрэг хийсэн эмэгтэйчүүд гэмт хэрэг хийсэн шүүхээр тогтоогдоод яг ялтан болцсон тийм эмэгтэйчүүдийг хорих дээр эсвэл хүүхдтэй хамт ойлгодог эсвэл хорих хугацааг нь ялан нийлүүлэхийг хойшлуулдаг ийм штэ. Ялтан дээр ийм инэрэнгүй бас ийм бодолтой ханддаг. Гэтэл гэмт хэрэгтэн болсон хэсэг нь тодорхойгүй зүгээр сэжигтнэр татагж яхад хүүхдийг тэгж давхар шийтгэнэ гэж бол үнэхээр байж болохгүй. Нөгөө талаас нь харах юм бол хүүхдээр нь далимдуулж хүүхдийн гадна зовоож аваад хоол өгөхгүй, мэм өгөхгүй тэ хөхийн чинээж агаад хэр хүлээлгэх гэж байгаа юм шиг ийм одоо харгас юм бол ажиглагдсан. Тэгээд манай тэр бидний явуулсан бичгийн дагуу Эрдэнэшим гишүүн бит хоёр явуулсан бичгийн дагуу бусад эмэгтэйчүүдийн нөхцөл байдлын талаар сэжигтнэр одоо тооцогдож байгаа эмэгтэйчүүдийн нөхцөл байдлын талаар бичиг ирүүлэх байхаа гэж бодож байна. Тэгээд энэ бол өөрөө нэг ямар ч байсан Төвшин Жаргал гэдэг эмэгтэй нялх хүүхдтэй эмэгтэй хоригдсоноор нийгэмд бас энийг сэрэлээл гэж ингэж бодож байна. Тэрэнд бол бүгдэнд нь л анхаарал хандуулна. Би бол Батлага гишүүний туслах гэдэг утгаар нь хандаагүй. Тэр байтугай тэр гэмт хэргийн асуудал руу бол би огт оролцохгүй. Хинийхэн зөв бурууг мэдэхгүй зүгээр ямар ч эмэгтэй эх хүнийг гэмт хэрэг хийгээгүй хийсэн хэсэг нь тодорхой болоогүй байхад ээж хүнийг эмэгтэй хүнийг тэгээд хүүхэдтэй нь бол давхар шууд ялалж бол болохгүй гэдэг ийм байр сууриас хандсан. Тэгээд мэдээж тэглэгүй яг саяны бас Төвшин Жаргал эмэгтэйгийн хэрэгээр бол бас олон тий ийм ард нь хохирч байгаа хүмүүс байгаа шин чинь бас мэддэхгүй ингээ хохироод байгаа хүмүүс байгаа. Тэдний төлөөлөл бол үнэхээр болж чадсан байгаа. Тэгээд Таны хувьд бол бас ингээд цаашаа өргөх хүчийг явуулж гин гэдэг бол мэдээж сайшаалт юм аа. За би ингэсэн байгаа. Манай сэтгүүлч таныг өнөөдөр Миний Монгол ярилцлагын нэвтрүүлэгт оролцсон гэдгийг мэдээд за тэгээд иргэдээс бас нэг сэтгэгдэл авсан байгаа л да. Тэгээд хоёулаа тэрийг үзчихэд эргээд студидтэй болцсон. Амаараа гэхээс яг хөөрхий эрх мэдэл нь ч хүрдгүү юм бол яг хийсэн юм бол харагдахгүй л байгаа л та. Яг хөө их хурлын гишүүдийг яг нөгөө шудраг бай нэг баяр зүгт эдний тухай мхаа ярьж байгаа нь бол зөв. Тэгээд өөрөө гол нь тэгээд шийдвэрлэл юм хийхээр гол нь тэг бүлэгч байхгүй нөгөө эрх мэдч байхгүй болохоор хүч чадал нь хүрдгүү юм болов гэж бодож шүү дээ. Одоо Ганбаатар нь бол яг нам байгуулаад тэр ч одоо нэг өдөрчний эвлэлийг л нам болгоцсон шүү дээ. Тэр шиг тийм хүч далайцтай байж чадахгүй байх. Оюун гол хүч нь хүрэхгүй байх гэж бодож шүү дээ. Тэрнээс нэг намын бүлэг тариалагдаад ядаж үгээ хөргөж ивэл зүгээр байсан баг. Гол нь тэгээд нөгөө шудраг нөгөө гудамжинд нэг үгээ хэлдэг шигээр их хурл хэлээд тэр нь тэгээд нийтэд нь хүрэхгүй л байгаа л та. Ажил хэрэг болохгүй л байгаа л та. Тэгэл бие даагч байж байгаа л бие даагчийнхаа үгийг хэлээд ивэл харин зүгээр ах гэж бодож байна. Тэгээ уян гишүүний хувьд бол бие дааж дэвсэн дээр нам ам энэ тэр янз бүрийн тийм нэг урам шаарсан юм хэрэггүй шүү дээ. Нэг тэгээ хоёрт асуух юм сая одоо энэ цөмийн хаягдлын юм нэгэд яриад шүү дээ. Энэ талаар одоо ямар бодолтой байдаг юм бэ? Эсрэг юутай байдаг вэ? Иргэний нийгмийн юу хөдөлгөөнүүд шүү дээ. Төрийн бол тэднийг бас дэмжиж нэг ажиллаад хөдлөөд өгсөл гэж. Тийм байна. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд яг тийм бүтээсэн гэд бас хэцүү. Зүгээр өөрөө бас энэ чинь бас юу яадаг баг л та. Соодлын юмнууд нь цөөдөө даавсрын гишүүн тэгээд уян гэдэг нэг хэдэн гишүүн л байна шүү дээ. Санаа нийлсэн 3 4 хүн гишүүн тэгээд тэднийхээ юг нөгөө хэдэн бодлого нь хүлээж авахгүй дараад идэг. Тэгээд ерөөсөө юм хийх гэхээр хийлэгдгүй л юм шиг л шүү дээ. Тэ? Тэгж л ойлгодог над. Хүүхэдтэй эхчүүдийг ямар нэгэн бодлогдаагүй хэрэгээр барьж хорих нь бол хамгийн буруу асуудал баг та. Хүүхэн хүүхдээ эрх хэрэгчлөөний асуудал гэдэг. Хүүхэдийг нэг дөрвөнд үлсдэг эмэгтэйчүүд эхчүүд хүүхдийг гэсэн бодол энийг нь засаг төр бас бодолцох хэрэгтэй байх. Хоёрдугаар уян гишүүд бол тэр гишүүн бол гардаг зүв байх оо. Тэр нэгэнтэн сонгуулиар өөрийн би хэлсэн амлалт үүргийг биелүүлж чадаагүй юм чинь өөрийнхөө амлалт үүргийг биелүүлэхийн төлөө ард түмэндээ хэлэх үгтэй гараад хойштойхон тэмцэлэг өрүүлжүүлсэн дээр байлгүй дээ. Тэр уян гишүүн тэрийг дахиад их хуралд сонгогдно үгүй юу? Энэ өөрийнх нь чиг бодолд үнэж байгаа сал гэж бодож штэ миний хувьд. Үр бүтээмжтэй хэлсэн даанч уян гишүүний хэлсэн үгийг хүлээж авч биелүүлэх хэлэлцэх асуудал үнэхээр байсангүй. Энэ хүн үнэхээр ганц одоо цөөдөж л байна да. Ийм хөлөн хүн энэ одоо ард түмнийхэн төлөө, эх орныхын төлөө, байгалийн баялаг уур уурхай бүх тиймнийхэн төлөө үн шин сэтгэлээр уян гишүүн ханддаг хүн олон байгаасай л гэж би бодож байна. Өөрийн малга. Уян гишүүнээс асан улс их оронд хаашаа яваад байна. Энэ баялаг чинь одоо хаагур яваад ямар урсгалаар гараад байгаа юм бэ? Энэ дээр нэг асуудал тавиад нухастаа ханддаг штэ. Уг нь хаяа нэг улс их хурлын танхимд бас юм хэлж байгаа харагддгийг. Тэгээ яг хөө тэр хөгөл хүүхдээ эмэгтэйг бол хорих бол буруу. Тэрийг бол ер нь тэрийг ер нь бас зогсоочвол болиулчвал яасан юм бэ? Хүнд онц хүнд хэмт хэрэг хийгээгүй л бол тийм ээ. Тэр хөгөл хүүхдээ үнийг бол тусгаарлаад хорлооч гэсэн тусгаарлах хэрэгтэй. Хүүхдээс нь салгаж болохгүй. Энэ асуудал дээр уян гишүүн үнийг бас асуудал тавиад энийг бас нэг наашта шийдэж өгчөөл тийм ээ. Хорихгүйгээр үнэхээр онц ностой хэрэг хийгээгүй бол хөгөл хүүхдээ эмэгтэй үнийг хорих шаардлагагүй. Энэ асуудлаар уян гишүүнийг бас анхаарал тавьж ажилласаа л гэж бодож байна. За яг өнгөрсөн 4 жилд бол уян гишүүн одоо үнэхээр ганцаардаад байд юм уу, санал нэгддэг юм уу, эсвэл одоо хүч мөхсдөд байд юм уу те. Тавьж байгаа шаардлагууд бол байдаг, зөв зөв асуудлууд тавьдаг. Тэгээ энэ улс их орон чи ер нь л одоо чи өөршгөө ч юм уу одоо те бүлгээ бүрдүүлээд хүчтэй өшөө шаашаа хүчтэй орж ирээд энэ сонгуульд бас өөршгөө бас нэг тийм ээ зөндөө асуудлуудыг гаргахаар тийм бүлэг өөрийнхөө орчин тойрныг бэхжүүлээд энэ улсын хурлд ороод тийм ээ өшөө хүчтэй асуудлаа ахиж гаргаад ахиад тэмцээд яваас шээл гэд бити зогсоож яагаад одоо зогсонгүй байдалд ороод хүчин мөхсдөд байгаа бол ард иргэдээсээ санал одоо тэрийг хилээ тийм ээ тайлагнаад ийм ийм асуудал тавихаар энд очиж гацчаад байна тийм энд хүчдгүүдэд энэ саналгүйдэд энд ингээд дарагдаад байна гэдэг асуудлууд ард иргэдэд тавиад тэрийг одоо өшөө цааш нь ард түмнээсээ дэмжлэг аваад энэ ард түмэн дотроо бас нэг ороод цуг ажил анх гарч ирсэн шигээ энэ асуудлаа ахаад өшөө тууштай яг тэрэн шигээ яваач. Уг нь зүг зүйтэй асуудлууд тавьдаг. Энэ их орон чинь ер нь болохон байлаа шүү. Энэ баядаг чинь доогоор алга боллоо. Хойч үед чинь үлдэх юм алга боллоо. Хойч үед чинь бид нар одоо лаг шавар үрдэх хэцүү байж тээ. Сайхан өв уламжлал бие биенээ хүндэлдэг, хайрладаг, инээмсэгэлдэг соёлтой тийм орчин өв уламжлалыг энэ хойч ирээдүйд үлдэх хэрэгтэй шүү дээ. Бид нар энэ хүүхдүүдэд. Тэгэхгүй бол одоо энэ баялаг нь дуусан, хараажсан, ууралсан, уцаарсан царайтай хүмүүс нийгэм чи их болчлоо. Энийг л болиулах нийгэм маань буруу тийш яваад дандаа уцаартай нийгэм болцсон байна. Хүмүүс ерөөс. За тэгэхээр иргэд бол хэсэгхэн иргэд таны хувьд бол иймэрхүү бодолтой байна. Одоо би хэд хэдэн юм тэмдэглэж авлаа л да зүйд юм. Жишээлбэл ингээд уянгаа их сайн үг хэлдэг гэж ах шиг байна те. Үг нь ажил хэрэг болохгүй байна гэж. Тэгэхээр энэ бол ерөөсөө тэгээ бас юм хийх гэхээр эднэр хийлэгдэггүй ах л да гэж тэгж гэн юм бас ингэ өнгөөсөн бодол те. Гэтэл манай энэ систем өөрөө хинч юу ч хийдэггүй ийм системийг бид нар сонгоцсон байна. Би тийм учраас огт өөр систем, огт өөр одоо төрийн байгуулалтыг, зохион байгуулалтыг бол санал болгож байгаа байхгүй. Өнөөдөр бид нар хин ард түмэн хоёр субъект сонгодог. Нэг нь ерөнхийлөгч, нөгөөх нь парламент. Улсын их хурлын 76. За 76 гишүүн нөгөө тойргоор сонгогддог учраас дараа нь 4 жилийн дараа дахиад тойрогтой очино. Тэгэхээр одоо улс орон яах нь хамаагүй. Энэ тойрогтол би гайгүй юм хийсэн нэртэй байвал би дахиад их хурлын гишүүн болно шүү дээ гэдэг ийм сэтгүүгээр хандсаар байгаад энэ улс орныг 20 жилийн дараа эргээд харсан 26 жилийн дараа нэг ч үйлдвэр хийгээгүй зүгээр л олсон мөнгөө санал авахын тулд цацаж хаяал ингээл бодоо олгосон. Тэгэхээр бид нар би одоо энэ систем бол ерөөсөө тэр чигээр явахгүй байна гэж. За нэг нь эрх баригч байдаг, тэр нь одоо эрх баригч гэж гарахаач боллоо дангаараа. Тэгээд нөгөөх нь сүр хүчин. Сүр хүчин бол эрх баригчийг л сайн юм хийлэхгүй байж байгаа шүүмжлээл ингэж л байвал дараа нь арай нэр хүндтэй эднэр чинь дуурдаг шүү гэсэн нэр хүндтэйгээр дараагийн засагт олонх болно гэдэг ийм одоо цикл явсаар байгаад хэний ч эрх баригч болгодгүй ийм юм руу орчлоо. За тэгээ сүүлдээ одоо ерөнхийлөгчийг сонгодог. Тэгээ ерөнхийлөгч юу гэдгийг гэхээр ерөнхийлөгч бол яг үүндээ зарлиг гаргадаг. Тэгээд одоо хууль тогтоол шийдвэр одоо хориг тавьдаг хуульд Улсын их хурлын гаргасан шийдвэр, хууль шийдвэрт. За тэгээд дээрэс нь хэдэн шагнал өгдөг одоо нэг. За шүүх цагдаа шүүхийг томилдог, за авилгатай тэмцэх газар томилдог гэдэг ийм эрх мэдлүүд байна байна. За энэ эрх мэдлээрээ дамжуулаад бас хэдэн хүн базчдаг, хөдлөгдөггүй. Улсын их хурл юу хийдгийг яг үүндээ хууль тогтоох, засгийн газрыг томилоод одоо сайн ажилуулах, сайн ажилуулахын хяндаг, чадахгүй бол огцруулдаг, тэгээ одоо хууль сурталчилдаг нэг иймхэн л үүрэгтэй. А гэтэл энэ нь бол хинч юу ч хийж болдгоо ийм одоо балаа ямаар балаа системээр бид нар явчихжээ. Одоо бол нэг хүнд эрх мэдлийг өгсөн шиг өгөөд хариуцлага нь тооцсон шиг тооцдог. Тэр хүндээ нэг жоохон урт хугацаатай юм хийх бололцоо олгодог ийм систем рүү бид нар явахгүй бол болохгүй байна гэж ингэж ярьж байгаа юм. За үнэхээр юм хийя гэвэл одоо жишээлбэл сайд юм хийх илүү бололцоотой. Улс төрчийн хувьд бол сайд айгаад байх зүйл биш. Харин ч одоо хийх юмтай одоо санаа бодолтой зорилго чиглэлтэй хүн бол сайд хийж явах ёстой. А гэхдээ өнөөдрийн энэ системд сайд бол өөрөө яг л нэг системийн эд эс. Одоо жишээлбэл сайд яаж томилогдож байгаа нөхөр нам фракцуудаас томилогдож байгаа байхгүй. За чи манай квотоос сайд бол. За сайд болоод яах юм? За чи намаа санхүүжүүлнэ. Юуны өмнө одоо тэдэн үзэхэгийн гишүүн өгнө. Энэ юм энэ арга хэмжээг санхүүжүүл сонгуул тэдэн төгрөг олж ир гэдэг ийм үүрэгтэй сайд нар байгаа байхгүй да. Эхнээсээ шоронд явж байна. Тэгэхээр энэ системд бол сайд байгаад ч нэмэргүй, ерөнхийлөгч байгаад ч нэмэргүй болчиход байгаа байхгүй. Тийм учраас би чинь улсын их хурлын гишүүн болох гэж яваагүй. Ер нь энэ систем тогтолцоог тэр чигээр нь өөрчлөх гэж явж байгаа маа. Миний 10 жилийн тэмцэл бол энэ л юм. Улсын их хурлд орсноороо би үүнийгээ жоохон ахиулсан. Яг үг л яриад байна гэж бодож байгаа бах. Үгүй, үг бол илүү хүчтэй. Үг өөрөө бодиттой хүчтэй. Үг нийгмийн оюун санааг өөрчилдөг. Тэр үгээрээ үг айгүй том юмыг урагш нь ингээд ахиулдаг байхгүй. Тэгээ намайг үг л хэлээд юм хийхгүй байна гэж байгаа хүн бас ингээд таарлаад байдгийн. За санаатай санамсаргүй зарим хүн хүний үг сонсооч тэгдэг байж магадгүй. Энэ яриа үг хэл чинь өөрөө тууштай, тасралтгүй, ямар ч эргэлзээгүй байж ич Хүмүүсийн оюун санаа, нийгмийн оюун санаа тэр чигтээ өөрчлөгдөж юмыг энэ нэрээ өөрчлөх ёстой юм байна шүү гэж сая 10 жилийн дараа хүлээж авч байгаа байхгүй. 10 жилийн өмнө бол намайг энэ үндсэн хуулийг үндсээр нь өөрчлөхгүй болохгүй парламентыг тараа гэхэд бол хэн ч хүлээж авдаггүй байсан. Яагаад? Улс орон болж сайхан байж дуулуурхаа хөгжиж чинь дотоодын нэвтрүүлэг хар ийм болцсон байна. Ийм их гудамжинд машин байна. Эдийн засаг бизнес ингэж явж чинь чи яагаад болохгүй гэдэг. Энэ систем чинь нур журн энэ буруу юмар явж чинь гэхээр хүлээн зөвшөөрдөггүй байсан. А одоо бол окей зүг байсан байх шүү. Эн чинь хэрвээ бүгдээрээ энэ системдээ ороод адилхан хувааж идэл шамшигдуулаад хэн ч юу ч ярихгүй айгаал энэ системийн нэг хэсэг болоод исэн бол энийг нийгэм ойлгохгүй шүү дээ. Бас ойлгохгүй шүү. А гэтэл цөөн боловч хүн тууштай ярьсны эцэст энэ юм өөрөө өөрчлөгдөх юм зам мөр дээр одоо тулж ирлээ л дээ. Тэгээ энэ бол үр дүн. Энэ айгүй том үр дүн. Нийгмийн оюун санааны өөрчлөлт гэдэг бол өөрөө өнөөдөр юу гэдгийг энэ аягийг угаахтай адилхан тийм хялбархан цаг хугацаанд өөрчлөгдөг гэдэг биш л дээ. Хугацаа шаарддаг. А тууштай үг хэлдэг ийм хүмүүс байснараа тэр хугацааг богиносоодог, нийгмийн шилжилт рүү, өөрчлөлт рүү арай одоо хурдан хугацаа наашлуулдаг юм л да. А тэгээд тийм учраас тэр ажил хэрэг үг нь ажил хэрэг болохгүй юм их гэр хийлэгдэг байхаа гэдэг дээр би тийм ярмаар байгаа юм. За улс орон ер нь хаашаа яваад байна гэлээ үнэхээр одоо манай улс орон яг энэ байдлаараа бид нар өөрчлөлт шинжилт хийхгүй энэ засаглалын системээ өөрчлөхгүй бол бид нар бол нурж ундаг руугаа л явна. Өөр арга байхгүй. Тэгэхээр бид нар тэрийг хэн ч хүлээн зөвшөөрч боломгүй байна. Тийм учраас миний санал болгож байгаа зүйл бол одоо элдв янзын маяггүйгээр Монгол улс илүү төвлөрсөн систем рүү орох шаардлагатай. Тэгжээж энэ улс орон одоо өнөөдөр бол би хэлж байгаа л та. Сахилга, хариуцлага, зохион байгуулалт, эмх цэгц хариуцлага ийм зохион байгуулалт хэрэгтэй байна. Удирдагч хэрэгтэй байна гэж. Тэгэхээр яг ийм юмыг л би санал болгож байгаа. Өнөөдөр эмх цэгцэндээ орох хэрэгтэй, бүгдээрээ хариуцлагатай болох хэрэгтэй. Ийм шударгаас хариуцлагыг хэн тогтоодгийг. Эд нартаа орооцолдоогүй, ямар нэгэн юмараа барьцаагүй ийм хүмүүс л одоо тогтоодог. За би сая сонгогчийн хүмүүсийн хэлж байгаа үгнээс ер нь бол ингээл үг л хэлээд яваад байна те. За окей дэмжиж байна. Уянгаа сайн бай. Бүгдээрээ ямар нэгэн байдлаар дэмжиж байна. Гэхдээ одоо надаас үйлдэл хүлээж байна. Би бол 10 жил ярьлаа, тэмцлээ. Тэгээ сүүлдээ ингээд ясны одоо юу гэдгийг цаанаасаа заяасан тэмцэж явах хэрэгтэй хүн юм шиг. Одоо энэ тэмцлийг шатагуулах хэрэгтэй. Тэгээ энэ зохион байгуулалтыг бол зайлшгүй хийхээс өөр арга байхгүй л дээ. Тэгээд одоо юу гэдгийг эдэнтэй санал нийлдэггүй мүү яадаг ингээл яагаад хүнтэй санал нийлдэггүй. Яг өнөөдрийн эрх баригчтай би санал нийлнэ гэвэл хувааж эдэн зарна, эднэрийн нэг болно л гэсэн үг. Тэгэхээр би санал нийлж хэрхэвч болохгүй. Харин ч яагаад санал нийлэхгүй байгаагаа тайлбарлаад тэгвэл өөр юу санал болгож байгаа юм бэ гэдгийг гаргаж тавих юм процесс бол миний сүүлийн үеийн улс төрөл байна л та. Тэгээ мэдээж хаяа одоо хүүхэл хүүхдэд тэр эмэгтэйг одоо сурлахад нөлөө үзүүлсэн бас олон хүн талархаж байгаа шиг байна. Би бас тэр их зөв үйлдлээ гэж бодож байгаа. Тэгээ энийг ингээд орхихгүй ер нь мөрдөн байцаах шатанд эмэгтэйчүүд байвал тэр асуудал бас анхаарлаа хандуулна гэд бичиг сачиг явуулаад эхнээсээ ирсэн байгаа. Тэгээд тэр асуудлыг цааш нь явуулна. Ганцаардад байна гэж шүү дээ хүмүүс. Одоо ганцаардад идэм болов яагаад идэм бол гэж яриад ш цаа. Тэгээ яг үнэндээ ингээд яг ингээд ингээ хийхээр ингээ ганцаардад идэг юм уу яагаад? Үгүй ер нь бол шүү дээ улсын хурлын гишүүний хийдэг юм чинь ярих юм шүү дээ. Зөв ярьж, зөв үлдэж, зөв саналаа өгч, зөв кнопо дарж, зөв хууль батлах хэрэгтэй байхгүй. А яг бид одоогийн чинь 76 ингээд олонхоор асуудлыг шийддэг. А олонх маань жоохон буруу тийшээ шийдэд байгаа байхгүй да. Цөөнх бид нар ярьж байгаа, санал бодлоо хэлж байгаа парламентэд тэр асуудлыг зөв тийш болгохын тулд ярьж байгаа. Санал оруулж байгаа. Өөрийнхөө бүрийн эрхийн өрөөнд би хууль санаачилж байна. Асуудлууд оруулж байна. Тогтоох шийдвэрийн төсөл боловсруулж оруулж байна. Хууль хяналтын байгууллагууд бичиг сачиг явуулж, хариуг авч, мэдээлэл авч одоо ингэж хүмүүст одоо хэрвээ болохгүй хууль батлагдаад байвал би тэрийг энэ ийм сайхан хууль болцсон гэж хэлэх албагүй шүү дээ. Би шүүмжил дийлийнх нь болохгүй юм хийгээд батлагдаад байгаа учраас би тэрийг болохгүй гэдгийг нь хэлж байгаа. Дийлийнх юм нь болохгүй юм хийгээд исэн учраас өнөөдөр Монгол орн болохгүй л болчиход байгаа байхгүй. Дийлийнх нь болж исэн бол энэс арай өөр байх байсан. Тэгээд зүгээр энэ байдлыг нь л хэлж байгаа хэрэг. Тэгээд миний хууль заримдаа бол одоо яг дэмжиж байгаа тийм зүйлүүд бол байна л да. Жишээлбэл миний баталсан хэд хэдэн санаачилсан хэд хэдэн хуулийг энэ хуулийг хилцэх шаардлагатай гэдээ улсын их хурл одоо хилцэх шаардлагатай гэж үзсэн байж байна. Гэхдээ ажлын хэсэг нь байгуулагдахгүй, байнгын ороогоор ороогүй ингээл байж байгаа юмнууд байна л да. Хамгийн гол нь улсын их хурлын гишүүн тэр конопо дарахтаа яаж дарж ийнэ л гэдэг чухал. За бид бол аргагүй яг конопон дээр очиод бол цөөдөд байгаа нь үнэн. Одоо бид нар санаа бодол нэгтэй бол цөөхөн л гишүүд байна л да. Одоо яг хуруу дараа тоолох юм бол байнга дийлэх асуудал дээр санаа бодол нэг байдаг гишүүд бол манай Даасран гишүүн, Болорчлон гишүүн, Цагаанбаатар гишүүн, би Батэрдэн авраг байна. Батэрдэн гишүүн. За нэг ингээд л ингэсгээд л одоо ерөнхийдөө цог гишүүн байна. За тэгэл ингэсгээл ерөнхийдөө бараг дуусчих юм л та. Гэтэ яг хөө заримдаа үнэхээр асуудал бид нар дандаа л одоо 6 7 хүн эсрэг байгаад байгаа юм биш шүү дээ. Бас одоо нэг 10 заримдаа 20 заримдаа 30 хэд болчин тэгэл цөөнх болоод үлддэг юм зөндөл байна л та. Яагаад ингэж асуусан гэхээр өмнөх дугаарт би хэлсэн тий ард түмний хайрлын намын дараа гүндлээ ламжийн гүндлээ орсон. За тэгээ би хэлсэн та ингээ 12 жил суулаа тийм ээ. Улсын хурлын гишүүн хийлээ. Тэгээ одоо ингээ дахиад дэвшиж яах гээд байгаа юм бэ гэсэн байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь тэгээ одоо дахиад дэвшиж та юм хийх юм уу яах 12 жил та юм хийгээгүй ч гэсэн чинь цөөдөд идэх юм а гэдээсэн байхгүй юу. Одоо юм бид нар чинь ингээ сүрэг хүчин юм хэлэхээр цөөдөд идэх юм уу. Дийлэнх нь ингээд аваа яг түрүүний тантай ер нь шугам ижлэх юм хэлжсэн. Дийлэнх нь ингээ аваа явчихаар бид нар ингээд одоо юу ч хийгээгүй доо юм цэнгүй мэт харагдаад байгаа л гэдэг юм л та ер нь бол. Тэгэхээр харин тэгэхээр бид нар одоо ингээл зөв хүмүүс сонгогддог. Гэхдээ бид нар буруу шийдвэрийн чимэг төдийл болчиход байгаа байхгүй. Тэр энэ систем бол би үндсээр буруу байна л гэж хэлэх гээд байна. Парламентын засаглал хамаг юм ингэдэг. Тэгээд одоо нэг манай эн чинь уул нь бол их хялбархан, их амархан, их зөв шийдэж болох олон ямыг боснуулж хайж гэн, эрх ашигын зөрчилд оруулж гэн, үү олон процедураараа ингээд маш ойлгомжгүй болуулж гэн, удааж гэн. Тэгэхээр бид нар бол их ойлгомжтой, цэгцтэй системтэй л болмоор байгаа. Ер нь одоо ч гэсэн ярьдаг л да. Жишээлбэл улс төрийн төвчөөний гишүүн 7 гишүүн л Монгол орныг авч яваад болгоод байсан. Тэгэхэд бас их нормалны сайхан авч явдаг байсан. Гэтэл Монгол улс өнөөдөр 76, за дээр нь тэгэл сайд нар ерөнхийлөгч гэл нэг нормалны 100-аад хүн бол авч явж чадахгүй л байна шүү дээ. Ер нь айлгэр дотор ч гэсэн зүгээр Монгол орноо бид нар чинь бол 3 сая хүнтэй нэг жижигхэн айлгэр гэж бодоход айлгэр нэг 10 ам бүлтэй айл аруула том толгойтой аруула шийдвэр гаргадаг, ерөөсөө эвэлдэггүй, нэг нэгэч дагддаггүй байвал тэр айл бол асар хүнд. Өө би ч зээл авлаа. Үгүй чи зээл авч яхад би яагаад зээл авч болдгүй юм. Би ч байшингаа тавина, би тэгвэл машинаа тавина, би тэгвэл эмээгийнхаа тэтгэврийн зээлийг авлаа гэдэг. Ингээд хоорондоо урцалдаад ингэдэг болвол тэр айл зүгээр л сүрнэ ойлгомжтой. Монгол яг л ийм л байгаа байхгүй. Тэгээ бид нар толгойтой болох хэвээр. Удирдагддаг болох хэвээр. Тийм л одоо систем рүү ямар ч байсан Монгол улс нэг хэсэг хугацаанд ингэж цэгцрэхгүй л бол цаашаа яг энэ байдлаар бид нар явах боломжгүй болцсон л гэж би харж байна. Улсын хурлын гишүүд туршлагачдгийн гэсэн. Одоо эхний 4 жил ч юм уу тийм 8 жил ч юм уу. Тэгээд за та өнгөрсөн 4 жилийн хугацаанд ер нь юун дээр алдаж, юун дээр онож тий ер нь туршлага хуримтлуулав. Ер нь таны одоо 4 жилийн хугацаанд одоо энэ дотор нь ороод ингээд буцлаад үзлээ шүү дээ тий. Яг уу би бол юу гэдгийг энийг улсын хурлыг нэг дамжаа амжаа зарим нэг энэ бол том их сургууль мургуул гэдэг юм. Би бол тэгж бодож орж ирээгүй. Парламент бол өөрөө тийм олон өнгийн бааштай болно. Энд одоо яг манай парламентын систем бол хамгийн ухаантай 76 орж ирэх одоо орж ирдэг тийм систем биш. А энэ бол ямар систем гэвэл яг л ард түмний төлөөлөл гэж байгаа байхгүй. Ард түмэн дунд ямар хүн байна яг л тэр төлөөлөл байж л байгаа. Боловсролгүй хүн байна уу? Жохон одоо юу ухаантай хүн байна уу? Эрх ашиг мөнгөний төлөө хүн байна уу? Игэл жирийн те одоо ямар ч наад захын одоо би одоо энэ парламентыг юу гэдгийг 26 жил Монголын төр бол 26 жилийн туршид явсаар аваад нянгаруудын цуглуулга болсон гэж ингэж хэлсэн. Тэгэхээр яг л ийм одоо төлөөллүүд бол бүгд байгаа. Тэр энийг хамгийн ухаантай юм шиг заримдаа хүмүүс ойлгодог. Энэ бол нөгөө төр бол хамгийн дээд байх ёстой, төрийг хүндэлдэг, хайрладаг, шүтэн биширдэг. Энэ бол одоо биднийг авч явдаг, чиглүүлдэг ийм одоо том хүчээн гэж Монголын ард түмэн эртнээс биширч, хүндэлж, дээдэлж, цай сууныхаа дээжийг өргөж ирсэн. Одоо болтол тэр ухамсар нь хэвээрээ байгаа, тийм л байх ёстой гэж. Тэгээ тийм зүйлийг л хүсэн хүлээдэг төрөөс. Гэтэл энэ төр нь энэ парламент нь тимийг нь хангаж чадахгүй болохоор юм буруу тийшээ яваад өгсөн учраас тэрнтэй хүмүүсийн оюун санаа өөрөө зөрчилдөд байгаа байхгүй. Тэр хүмүүсийн тэр оюун санаа бол зөв төрөө хүндлэх гээд дээдлэх гээд эдрийн гаргаж байгаа шийдвэр зөвдөө төрөл юм чинь биднээс ухаантай байгаа гэж ойлгоод тэд нар 26 жил ингээд дагаж явлаа шүү дээ. За арайч үгүй л гэдэг. Юу ч биднийг зарах вэ? Арайч хүн болгоныг ийм их өрөнд хийчээгүй байх гэж. Энд чинь нөгөө төрөө дээдэлдэг монгол хүний сэтгхүү 26 жилд арилахгүй шүү дээ. А гэтэл яг тэрэн дээр нь далимдуулаад бүхнийг хувааж идсэн, залилсан, луйварчсан өмнөх үеийнхний бүтээсэн бүх үйлдвэр, бүх одоо тэр бүтээсэн бүтээн байгуулалтуудыг нь хувьчилж авцгаасан цөө өдөө хүмүүс. Хувь дээр нь байгааг нь хувьчилж авчаад болоогүй дуусахаар нь газар доорх руу н орсон. Тэгээ бүгдийг нь хувааж идсэн. Газар доорх нь дууссан. Одоо тэгээд нөгөө ураа мураа ингэ явж шít одоо. Тэгээ ийм юмыг бол одоо бид нар сая монголчууд 26 жил дарлуулсан эцэст одоо энэ биш юм байна. Энэ арай биш байна. Тэр бол ийм байх ёсгүй гэдэг юмыг сая ойлгож эхэлж байна. Яг бүр мөсөн одоо оройтсон бол биш. Харьцангуй оройтч ойлгож байгаа ч гэсэн. Одоо бол тэгтээ цаг нь мөн энийг өөрчлөх юм болцоо бол байгаа. За би хинээс чичгүй, хинээс санаа зовхгүй нэг зүйлийг хэлж байгаа нь цаашид яг ийм систем, яг ийм парламентын засаглалаар Монгол орныг цаашид авч явах боломжгүй болсон. Тэгэхээр бидэрт үндсэн хуулийн өөрчлөлт хэрэгтэй. Бид нар засаглалын хэлбэрээ өөрчлөх ёстой. 26 жил 76 7 1 70 80 хүн Монгол орныг авч явахдаа уруудуулаад одоо илгээр нь хэвтүүлж байгаа хэвтүүлж байна л да. Харин нэг 10 жил нэг дундаж ухаантай хүн авч явсан бол энэс хамаагүй хол явах байсан гэж би боддог. Тэгэхээр энэ систем бол бид нарт биш байна. Магадгүй бид нар тодорхой хугацааны дараа 10 жил нэг цэгцэрсний дараа буцаад одоо арай алгуураар ардчлах тийм хэрэгцээ гарч ирж магадгүй л дээ. Тэгэхээр одоо бол энэ бол биш. Энэ системээр цаашаа явах бололцоогүй учраас бид нар үндсэн хуулийн өөрчлөлт рүү орох нь гарцаагүй гэж үзэж байна. Энэний төлөө л явна цаашдаа. Одоо улсын их хуралд өрсөлдөх үү? Өрсөлдөнө. Хаанаас? Чингэлтэй дүүргээс. Ямар нэгэн намын харьяа юу? Эсвэл бие даах гэж байна уу? Би тэрийг хараахан шийдэггүй байна. Яг нь энэ бол бас төвхтэй процесс, эрсдэлтэй процесс. Гэхдээ би одоо хувь хүний хүнээ нэх бодоод байгаа юм үндэ алга. Төрөүний нэг хүн хэллээ уянгаа бол их хуралд байх уугүй юу гэдэг бол миний хувьд одоо байвал сайн байна. Би илүү одоо шат дахиж үргэлжлүүлнэ. Гэхдээ энийг сонгогч шийднэ. Сонгогч шийдээд үнэхээр уянгаа одоо байх ёстой зүйл юм а гэвэл би 4 жил дараагийн 4 жил бол арай өөр төвшөнд ажиллах ёстой гэдэг ийм төлөвлөгөөтэй байна. Тэр бол юу вэ гэвэл үгээ ажил хэрэг болгохын төлөө явах ёстой. Сая би үг хэлж байхдаа энэ системийг өөрчлөх гэж аль болох өөрөөсөө хамаарах бололцоотой болоод бололцоогүй бүхнийг хийсэн гэж ингэж үзэж байгаа өөрийгөө. Тэгэхээр бол энэ 4 жилд надад харамсах юм байсангүй. Би тэгээд энэ парламентыг зүгээр нэг дамжаа гэж үздэггүй учраас юунд орж ирж байгаагаа, яах гэж орж ирж байгаагаа мэдчихсэн учраас би хийх ёстой зүйлүүдээ бол хийсэн. Тухайлбал би парламентод орж ирмэгцээ ерөөсөө бүгдээрээ тарчъя. Одоо үндсэн хуулийг өөрчлөх өөр бүтцийг бий болгоё. Ингээд үндсэн хуулийн өөрчлөлт рүүгээ оръё. Бүгдээрээ энэ улс орноо нэг зөв тийш нь голдролд нь эргүүлсэн юм түүхэн зөв парламент болж түүхэнд бичигдээ. Тэгэхээр одоо өөрсдөө тараад үндсэн хуулийг одоо өөрчлөх ийм ажил руу ханцуу шамлаа орцгоё гэж ингэж уриалсан. Тэг мэдээж тэрийг бол хэмж сонсоогүй л дээ. Тэгэхээр би дараагийн 4 жилийн өөрийнхөө төлөвлөгөөг бол улс төрийн хүчин зохион байгуулах яг энэ ярьж байгаа зүйлээ би бас бичиг баримт болгоод бодлого болгож төлөвлөж гаргаж байгаа, тавьж байгаа. Тэгээд энийг хэрэгжүүлэх тийм хүчин багийг системийг одоо цуглуулж бий болгох ийм ажлыг хийх ёстой гэдэг ийм төлөвлөгөө зорилтыг өөртөө тавиад ажиллаж байгаа. Та логийн зовгтой хамт шудраг ус эвслийн бүлгээс гарлаа тийм ээ. Ингээл амархан гараа явчих болд юм уу? Энэ тийм амархан шийдвэр биш байсан. Би шудраг ус эвслийн бүлгээ байнга шүүмжилсэн л дээ. Манай шудраг сэвслийн бүлэг хэрвээ сонгогчид санаж байгаа бол 23.4%-ийг манай шудраг сэвслийн эвсэлд өгсөн тэр сонгогчид бол манай Монголын аврах 5 хувьсгалд бол найдаж, итгэж ингэж одоо саналаа өгсөн гэж би ойлгож байгаа дийлэнх нь. За гэтэл энэ 5 хувьсгалынхаа төлөө шудраг бүлэг маань бараг л явсангүй л дээ, үндсэндээ явсангүй. Харин 5 хувьсгалыг ярьж сонгогчдоос санал авч гарч ирчээд тэр саналаа дандаа л албан тушаал наймаалцсан. Харин тэр албан тушаал наймаалцч болно. Албан тушаалаа авчаад дахиад 5 хувьсгалаа хийхин төлөө ажиллах ёстой. Гэтэл тэгж ажиллаж чадаагүй. Энэ нь хангалтгүй байсан гэж ингэж би бодож байна. Би одоо бүлгээс гарна гэж одоо 2 3 жилийн өмнөөс шуугаал гэдэг байлаа ш. Намайг байнга шудраг сэвслийн бүлэгтээ шүүмжлэлтэй хандхаар. Тэгэхээр одоо юу гэдгийг гарах бол хамгийн амархан сонголт байсан надад. Хамгийн амархан, хамгийн сүүлчийн сонголт байхгүй. Түүнээс наан энэ бүлгийг чинь бас одоо энэ олон бас 10-аад хүнтэй заримдаа аль ч олон байхгүй ийм парламентод бол асуудлыг аль тийшээ шийдэх вэ гэдгийг шийдвэрлэж байгаа юм хүчтэй бүлэгт бол байж саналаа илэрхийлж тэр бүлгээр бас одоо шахалт үзүүлж том том асуудлуудыг шийдвэрлэх бололцоотой гэж би ингэж найдаж ирсэн. Хамгийн сүүлд оюу толгоон гэрээг одоо ядаж одоо энэ алдагдaltaй гэрээг болиулах Дубайн гэрээгээр монголчууд одоо 2037 оноос ашиг авна гэж ярьж штэ ерөнхий сайд ичгүй. Би одоо 37 оноос би ашиг авах уугүй. Тэр бол маш эргэлзээтэй. А ийм алдагдaltaй хохиролтой болгож монголчуудыг олон тэрбум долларын өрөнд оруулж байгаа энэ гэрээг ядаж алдагдлын цаашлуулахгүй байх тийм бололцоо шударга сэвсэлт байсан. Харамсалтай нь тэрийг хийгээгүй. Харин ч одоо за оюу толгоогоор чи ингэж яагаад ерөн шадар сайдыг авчвал яасан гэдэг ийм юм ярихаар би үнэндээ энэ бүлэг бол даанч одоо үнэндээ миний эцсийн одоо арга одоо шавхтж байгаа юм л да. Олон ч асуудал гачуурт дээр би бүлгээ өөр байгаасаа гэж хүссэн. Цагаан суврагын орд дээр би шударга сэвслийн бүлэг шударга байгаасаа гэж хүссэн. Оюу толгой дээр шударга байгаасаа гэж үзсэн. Үнэндээ бол ийм томоохон ажлууд дээр шударга байж чадаагүйд нь маш их харамсаж байна. Ер нь нам эвслийн бүлгийг орхино гэдэг улс төрчид тийм амархан шийдвэр бас биш байдаг. Надад бас амаргүй байсан. Гэхдээ одоо үзэл бодол, итгэл үнэмшил энэ юмаа дагаж надад санал өгсөн, шударга сэвслийн бүлэгт санал өгсөн тэр сонгогчид хэл хүүхтэй байхын тулд ингэсэн шүү. Тийм учраас би гарсан гэдэг би тайлбартай байх ёстой. Гэхдээ бол энүүгээр одоо бүх юм дуусч байгаа биш. Яагаад гэвэл энэ бас нэг талдаа сайн талтай. Өөрөөр хэлбэл шударга сэвслийн бүлэгт ямар хүмүүс байсан? Яагаад тэр хүмүүс энэ шударгасны төлөө явахгүй юм бэ шүү гэдгийг сонгогчдоос таньж авсан. Өөрөөр хэлбэл чек хийсэн. За энэ бол одоо чагт тавьсан л да. Шударга сэвслийн бүлэг шударгасны төлөө явахгүй бүлэг байна гэдэг бол чагталж авсан учраас энэ бас сайн тал нь бол энэ байх л та гэж ойлгож байна. Анхнаасаа нөгөө нэг яриад хилээд байсан зүйлээ хийхгүй болохоор л ерөнхийдөө тусдаа замаа сонгосон л гэж ойлгож байна тийм. Тийм л дээ. Одоо жишээл Монголын аврах 5 хувьсгал гэж ярих юм бол их сайхан үнэхээр л одоо Монголыг өөрчилж болох сайхан хөтөлбөрүүд л дээ. Тэгээ харамсалтай нь одоо тэрнээс үнэндээ бол хийж чадаагүй. Тэгээ би бол бас бараг чадахгүй дээ гэдгийг ерөнхийдөө гадарлаж байсан учраас ер нь бид нар засагт орох хэрэг байгаа юм уу? Сонгогчид нэгэнт бид нарыг эрх баригч болгоогүй 23.4% санал өгсөн. Тэгэхээр яг энэ саналдаа таарсан суудлаа байр сууриа эзлээд бүгдээр ингэ явуул яасан юм бэ? Тэгвэл илүү зарчимтай шударга шүү. Тэгвэл 16 онд бүгдээрээ эвслээрээ олон болоод харин энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх бололцоотой саналыг сонгогчид биднэрт өгч магадгүй шүү дээ гэдэг ийм саналыг бол би тавьсан л да. Тэгээд энэ дээр бол ёстой яг ганцаархнаа байсан бүлэг дотроо. Бусд нь бол хамтарч засаг барих нь зөвөө ганц нэгэн ажиллаач гэсэн явуулах ёстой гэсэн. Тэгэхээр нь би за тийм ч үсттэй гээд ингээ олонхоо дагсан. Гэтэл одоо явуулах байтугай нөгөө үедтэй нийлээд ингээд гачууртаач цааш нь явуулаад оюутлогоогооч цааш нь хийгээд ингээд ахаар үнэндээ бол тийм байх бас хүний чинь сэтгэл зүрх хүрдгүн байна л да. Нөгөө оюуныг нь сэтгэлийг нь эзэмдэж чадахгүй бол би энэ одоо сэтгэлийг нь эзэмдэж чадвал би энэ хаа олдох вэ гэж манай Чингис хаан байсан үг гэдэг. Тэгээд сэтгэл оюуныг нь эзэмдэж чадахгүй одоо би тэнд байгаад одоо юу хийх вэ те. 2-3 жил ярьлаа л гэж ш те. Намаасаа гарах гал 2-3 жил ярьлаа. Тэгээд одоо ингээд намаасаа гарчлаа, сонгуул боллоо. Тийм бүлгээсээ гарчлаа, сонгуулиуд өгөхөд ирлээ. Тэгээд яагаад заавал сонгуулийн өмнө ингээд гарах болсон юм бэ? Тэгээд та ер нь нэг юм хүлээгээд байсан юм уу те? Ер нь за ингээд энэ ингээд болчихлоо гэсэн маягтай юм хүлээгээд байсан юм уу? Яагаад байсан? Гэхдээ яг би үнэндээ хүлээлт бол оюутлогоо Дубайн гэрээ дээр би бас шударга сэвслийн бүлэг нааштай асуудлыг шийдвэрлээд энэ гэрээг учиргүй одоо цааш нь явуулаад хүлээн зөвшөөрүүлчихгүй байх тийм эрх хүч чадал бол шударга сэвслийн бүлэгт байсан. Тэгээд ядаж н оюу толгоогоо одоо эвслийн бүлгээр дамжуулаад наашлуулж болох байхаа гэж бодсон. Яагаад гэвэл жишээлбэл шударга эвслийн бүлэгт улаан сайд, тэрвч тавг сайд гээд одоо манай хоёр сайд чинь энэ эвслийн бүлгээс сайдаар томилогдоод оюутлогоон гэрээний хөрөнгө оруулалтын хэтрэлтэнд одоо шалгалт хийгээд ажлын хэсэг томилоод ингээд үнэхээр нааштай дүгнэлтүүдийг гаргасан сайд нар манай бүлэгт байсан. Дээрэс нь би байна, манай цог гишүүн байна оюутлогоон төлөө, баасан хүү гишүүн оюутлогоон төлөө дуурдаг. Дээрэс нь манай эвслийн дараа одоо би шударга эвсэл чи өөрөө оюу толгоогоо одоо Монголын ард иргэдэд авч өгөхийн төлөө байна. Дийлэнх хувийг нь Монголын ард иргэдэд монголчууд эзэмшдэг болохын төлөө явна. Ер нь одоо байгалийн баялаг ашигт малтамлын шударга хуваарлтын төлөө явна гэж ингэж амласан учраас бас эннийхээ төлөө энийгээ бодоод бас ч гэж одоо өмнө гачуурч шиг цагаан суурах шиг оюу толгоогоо явуулчихгүй болов гэж найдаж энэ асуудлыг бас шийдэхийг хүлээсэн. Гэтэл энийгээ бол тэгэл цааш нь л явуулчлаа л да. Сайдын судлаар солиод. Тэгэхээр одоо бол тэнд байх надад шаардлага байхгүй. Үндэ Дубайн гэрээ бол сайхан шийдэгдлээ шүү дээ. Тэгээ бас юу хэлэх гээд байна гэхээр сонгуул төхөөд ирлээ гэлээ. Яг сонгуулийн өмнө ингээ гараад ирэхээр одоо юм чи ингээл хоёр талаас хардаг хүмүүс их байгаа шүү дээ, тийм. Нэг тал нь муу илээл, нөгөө тал нь сайн илээл ч юм уу. За эсвэл дундыг баримтлал явдаг хүмүүс байгаа. Оюун гишүүн бүлгээсээ гараад сонгуул төхөөд ирэхээр бас нэг өөрийнхөө PR хийх гэдэг чинь. За энэ бүлэг бол үнэхээр ийм байна гэдэг нөгөө бүлгээ ингээд тэгээ өөрийнхөө ингээд бас PR хийгээд бүлгээсээ гарч байгаа юм уу гэсэн яриатай хүмүүс бас байгаад байгаа байхгүй. Яг одоо нэг том зовлон энэ бол тийм зөв хандлага бол биш шүү гэвэл одоо хүн бүхний хийсэн юм сонгуультай. Одоо нэг гайгүй дуграад нийгмийн шүүмжлэд хандсан хүний хүртэл одоо дуучин жүжигчин юу ч нэр дэвших гэж байгаа юм уу гэдэг болсон байна шүү дээ. Биднийг байтугай тий. Тэгэхээр энэ бол айгүй тийм эрүүл биш хандлага руу нийгэм өөрөө орцсон. За би бол тэр нь хүн юу гэж намайг юу гэж хэлнэ үү, тэнгээ илчих болов тэгээ илчих болов гэдэг имэйлт бол байхгүй. Байхгүйгээр зүгээр юм а хийн. Тэгээ тэр бол цаг хугацааны шалгуур байдаг. Яг хөө тэгээ хүн болгон дур дураараа ярьдаг. Тэгээд тэр чалчиж байгаа хүн болгоны үгэнд нь хариулт өгөөд байвал энэ ч одоо юм цаашаа явахгүй. Би зүгээр хэлэх ёстойгоо хэлнэ, хийх ёстойгоо хийн. Хэн намайг юу гэж хэлэх нь бол тийм чухал биш. Тэгээд өмнө шалтгаануудыг тайлбарласан. Тэгээд тэр л юм. Та өөрөө бол бие дааж нэр дэвшиж гарч ирсэн хүн тийм ээ? Чингэлтэй дүүргээс. Үгүй шудрагаас шудрагаас ивслээс гарч ирсэн. А би сая бие дааж нэр дэвшиж байгаа хүмүүс асууж байгаа тэгээд. Одоо энэ нөгөө нэг дуучид тий одоо тийм энэ хүмүүс нэр дэвших гэдэг та түрүү хэллээ шүү дээ. Одоо ингээд дуучид хүмүүс нэр дэвших гэдэг. Эдгээр хүмүүсээр ер нь ямар бодолтой байдгийг тэг ингээд шин залуу хүмүүсийг гаргаж ирээд тий бас ингээд ассан галан дээр нь ажиллуулвал яа тийм юм хийдэг юм бол яа тийм бол таны үзэл бодол ер нь ямар байдгийг энэ дээр? Үгүй ер нь бол жишээлбэл манай ингээл дуучид спортынхын ингээл их нэр дэвшээ гэж тэгж штэ. Тэрийг нэг шоолоол буруутгаад байх юм байхгүй. Яагаад эдгээр ингэх болов гэж асуух хэрэгтэй байхгүй. Яагаад? Жо хамгийн ухаантай 76 хамгийн мундаг хүмүүсээ ингээд сонгоцсон гээл 26 жил харлаа штэ. Тэгсэн чинь нүдэн дээр нь улс орон сүрээд мөхөөд эргэн тойрных нь ядуураа товхаараа дархинд ороод ажилгүй болоод ингээд сүрч штэ нүдэн дээр нь. Эднэр би эднээс арай дээр нь би ядаж эх орноо худалдахгүй гэж тэр хүний толгойд юм орж ирж шít. Яага буруу гэж. Би хэнийг ч буруутгахдаггүй. Жишээлбэл тэр манай дуучин нараа би сүүл тэр нэвтрүүлгийг харсан тэр их зөв хариулт хэлж илээ тэр залуу жишээлбэл. Үгүй яагаад надаас ингэж асууж байгаа. Тэр хүн бол улс орноо би эднэр шиг зарахгүй. Тэр хүн ямар ч юм луйрдаагүй. Тэгээд ингэж одоо хэлж штэ. А чи наад асуултаа тэр сая доллараа мартдаг хүнээс асуу. Улс орноо зардсан 26 жил улс орны эрхийг тасралтгүй барьчаад 22 тэрбум долларын өрөнд оруулсан тэр хүмүүсээс асуу гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр маш зөв. Тэр хүмүүсээс асуух хэрэгтэй. Өнөөдөр нарааг шоолох биш. Яагаад нараа улс төрд нэр дэвшиж гэж шийдэх болов? Яагаад энэ тамирчид, яагаад энэ өөр эгэл жирийн хүмүүстэй зүгээр л амьдрч чадахгүй болохоор эднэр яагаад бидний зүгээр амьдруулж чадахгүй байгаа юм? Гэхдээ би юм хийдгүү маа гэхэд ядаж улсаа зарахгүй штэ гэж толгойд нь орж байгаа нь эрүүл бодол байхгүй эрүүл бодол. Тэгээ нөгөө талдаа жишээлбэл яах вэ тэгэл энэ чинь бүр нэг тийм улс төр төрийг авч явна төрийн одоо түшээ төрийн хүн гэдгийг бол тийм нэг бүр нэг нөгөө талаас нь харуул бас нэг алиа шалаа юм болгочихж байгаа байхгүй хинж орж болж л байдаг. Тэгвэл яах вэ бүр хүний санаанд багтахгүй хүмүүс ороод ирэхэр чинь би түрүү хэлсэн бөө нянгаруу дүүрчгэр чинь ч одоо хүний оюун санаанд нь толгойд нь бас багтаад байна шүү дээ. Би ч юу чадах юм бол энэ чадаад байхад үгүй энэ 10 жилдээ л увайгүй муу амтан байсан. Энэ ч одоо хулгайч дээрэмчин байсан. Энэ ч муу сурдаг байсан. Энэ ч шороо оронгоор явсан. Хажууд нь байсан хүн ингээд өөрийнх нь дээр гарчаар хүн чинь бас гутардаг юм байна л да төрдөө. Үгүй энэ одоо тоо бодож чаддгүй надаас хуулдаг энэ юм арчаагүй юм байсан те. Энэ ийм ёс суртахууны доголдолтой ийм юм байсан миний дээр гарчаад намайг удирдаад миний амьдралыг ингэ явж явах гэж даанчтай гэж хүн нэг талаас гутардаг. Нөгөө талдаа дургу нүрэхээр яагаад би болохгүй гэж гэж ингэж боддог юм байна л да. Тэгээ энэ бүхэн чинь өөрөө яг тэ тэртээ дөрвөө 26 жил Монголын төр өөрөө одоо хамаг хог шар шахруугал тэгэл цуглуулдаг үүр болцсон байна. Тэгээд энийг л бас өөрчлөх хэрэгтэй л дээ. Тэгээд сүүлдээ бүр алиа хошин жүжигийн тайцсагч юм шиг ийм бүр нэг төрөө доог тохуу хийсэн, нариган хийсэн тэ бүр адалсан, шоолсон энэ 76-гийн л нэг байвал дэвсэж болдог, нулимж болдог. Би бол жишээлбэл тийм хит хүндэтгэлгүй хандлага жоохон эмзэгэлдэг л дээ өөрөө. Би одоо ямар муухай байсан ч гэсэн төрийг хүндлэх, төрийг дээдлэх, эрхэмлэх тийм чин сэтгэл бол надад байдаг. Зүгээр төрийг дээдлэнэ гэдэг бол энэ муу байгаа хувь хүмүүсийг гэсэн үг биш л дээ. Төр бол өөрөө мөнхийн юм. Хүмүүсийн солигдож болдог. Төр гэдэг чинь өөрөө бодлого, энэ үндэстнийг одоо хооч ирээдүйд ч гэсэн авч явах л одоо хизээд насан турш бай одоо мөхөн мөхтөл нь авч явах л одоо тийм л бодлогын нэгдэл шүү дээ. Тэгээ тэрийг бол залгамж чанараараа тий байнга одоо шалгарсан хүмүүс нь л авч явж явах хэвээр. Тэгээ өнөөдөр бол тийм байхгүй болцоход харал хүмүүс ингэж хандаад байгаа л да. Тэгээ тэрэнд бол нэг буруутгаад байх чинь байхгүй. Зүгээр язгуур арна л бодох хэрэгтэй. Яагаад юм болчих вэ? Бид яаж энийг өөрчлөх вэ гэж. Үндсэн хуулийн цэцгээд түрүүн ярьсан. Тэгээ үндсэн хуулийн цэцгийн дараа амарснаг татан болгосон шүү дээ, тэ. Тэгээ энэ дээр таны үзэл бодол ямар вэ? Энэ зөв юм буруу юм уу юм тэ? Үгүй одоо тэгээд төрийн институцийн хоорондын зөрчил маргаан гэдэг юм чи ер нь ингээл туйлдаа хүрээл те тэр нь зөв буруу гэл ингээл их зовлонтой юм руу болчлоо л да. Төр өөрөө тогтвортой биш, төр өөрөө хүмүүсийн хүндлэл хүлээхгүй. Бид нар чинь бүгдийг л одоо инх болдч төр элбэгд орж төр сайхан бэлэгч төр гээл те бүгдийг ингээл хүндлэл ингэж харж байтал хоорондоо хэрэлдэг, талцдаг, зодтолдог, нэгнийхээ муу мухаг бүгднгийн уудлаад, ээлжил сольж уудлаад гаргаж ирээд бүгдийн ширээн дээр тавиад нийгэм цацаад нөгөөдөл нь одоо шавар шавхаагаа болтол гიშгэлээд нулимаад ингээ хайчхаар чинь төр өөрөө бүр одоо их өрөвдмөр байдалд ордог. Энэ төрөөс юу ч гарахгүй, энэ төр юу ч шийдвэрлэж чадахгүй ийм л болчдөг юм байна л да. Тэгээ төрийн институт хоорондын энэ зөрчил бол илэрч гарч байгаа нь Монгол төр ямар эмгэлтэй байдалд орсны л нэг шинжилтэй. Тэгтээ бас энэ нь одоо нэгэн төр бүх шатандаа ингээ ялзарсан байгаа цагт бол тэгэл хэцүү л дээ. Энэ баг зөв юм л та. Тэгээ цэцгийн дараа бол яг жишээлбэл Lexus машин үнэтэй машин авч унчаал тэгээ яах надад одоо Excel унуулах гаа юу гэ тэ яа болохгүй гэж. Түр ядуу ийм ядарсан ийм байгаа үед бол яагаад машина хямдхан машин унж болохгүй гэж ер нь одоо Excel нь юу юм одоо гэхдээ тийм биз дээ. Би бүр хүмүүс тэр байтугай яа дугуй унаад ч явж болно, автобусаар ч явж болно. Дөнгөж 90 он энэ төр анхны одоо ардын хурал, анхны улсын хурал байхад төрийн ордонд улсын хурлын гишүүд чинь хоёр автобусаар явдаг гэсэн шүү дээ, хоёр чиглэлд. Баруун зүүн хаалган дээр хоёр том автобус өрөө зогсдог. Хороол мороол тэр чиг явдаг хүмүүсийн нэг шигт автобусанд суулгадаг. Баян зүрхийн тийшээ явдгийг нэг автобус авч явдаг. Тэгээ өглөө бас автобус ингээд хурааж цуглуулдаг. Тэгээ ийм л байсан шүү дээ. А тэр байтугай автобус ч байхгүй одоо би мэдхийн бямдорж одоо цэцэн хүний эрхийн комиссийн дарга байсан бямдорж байгаа. Үгүй одоо ястаг хэцүү юм а би их хурлын гишүүн гэсэн чинь өглөөг хандуугтар загнуулаад гээд одоо ингээд ирж байсан. Тэгээд түлдээ автобустай болгосон гинлээ. Одоо бол тэр чи одоо машины янз бүр үзмрүүд. Тэгээ бид нар та нар яаж ингэж ард түмнээ ядууруулчаад тансаглаж чадж байна гэд бид нар их хурлын гишүүдийн машиныг л нөө тэмцэл хийж явах та. Машин руу манай зарим нэг хүнээс санал гарахгүй юм. Иргэний хөдөлгөөндөөс машин руу нь одоо будаг затсан яа яач вүлээ. Тэгэхэд маргааш нь одоо шууд ордны гадаа тэр сонсч л байдаг юм байлгүй бодвол нэг ч машин байхгүй болвол тэгээд энэ төмөр хашаа ингээл барайл ингээл хамгаалсан ийм түүхтэй. Тэгээ ер нь бол бид нар хамгийн хямдхан юм хэрглэж идэлж болно шүү дээ. Тэрнээс ерөөсөө ичих хэрэггүй. Нэг хэсэг энэ төр чинь бүр баларсан шүү дээ. Бүгдээрээ булга суусар, алт мөнгөн товчтой, дээл мэйл ерөөсөө ганганы туйл болсон. Тэрүүгээрээ гайхуулдаг, тийм зургуудаар нь сонин сэтгүүл гангардаг. Тэгээд энэ их хуралд ороод харин бол жишээлбэл эмэгтэй гишүүдийн тэр соёлыг бол би бол ард түмнээс ард иргэдээс л орж ирсэн. Надад бол гоёж гангалах тийм одоо сонирхол байхгүй жишээлбэл. Тэгээд одоо миний оёж өгсөн дээлмэл зүгээр нэг дээлээр л гангардаг. Одоо үнэтэй брэнд бол тэр чинь үнэтэй юмар биш те зүгээр л Монголын ард түмэн ийм байхад би зүгээр л эгэлж ирээ энгийн л байх хэвээр. Цэвэрхэн бай цэвэрхэн л байх хэвээр. Тэгээд тэр нэг үнэтэй цайтай юм бол нэг чухал биш. Тэгэхээр тийм соёлыг бол бас эмэгтэйчүүдийн дунд бол бас нэвтэрсэн орж ирсэн гэж ингэж бодож байгаа. Учиргүй брендийн цүн хувцас тэр үнэтэй гутал дээл гоёл чимэглэлээрээ гангалдаг, уралддаг ийм юм бол одоо манай 11 эмэгтэй гишүүдийн дунд бол байхгүй шүү дээ. Энэ бол огт өөр соёлыг бас оруулж ирсэн гэж бодож бас эерэг тал нь бол энэ шүү дээ бас ганц нэг хэлэхэд. За, эс баяртай холбоотой мэдээллүүдийг нэг хэсэг дэлгэж тавиад хэлсэн тий. Тэгээд тэр бол бас юу ч болсонгүй тэгэл өнгөрч юу. Яг тэ би надад байгаа мэдээллийг бол би гаргаж тавьж байгаа юм. Тэгээд би жишээлбэл баярыг барьж ирээ шоронд хийдэг хүн нь бол биш л дээ. Тэгэхээр энийг төр өөрөө хийх ёстой шүү дээ. Байгаа юм бол. Тэгэхээр би энийг төрийн зохи байгууллагуудад нь өгсөн авилгатай тэмцэх газар, авилгатай тэмцэх газар эрүүгийн хэрэг үүсэхгүй гэдэг юм шийдвэр гаргасан. Ингэхээр л үүнээс цаашаа ингээл явах газаргүй болж байгаа байхгүй. Төр ийм байна. Энэ төр чинь өөрөө ийм мөнгөтэй, төгрөгтэй, эрх мэдэлтэй хүмүүсийн сүлжээ болцсон. Тэгээд энэ сүлжээн дунд ингээд аалзны торон сүлжээг нэгийг хүндхэд л нөгөөдүүл нь бүгдээрээ хөвөрдөгдөх гээд байгаа учраас нэг нэг бас хамгаалдаг юм сүлжээ болчиход байгаа байхгүй. Би бол тэрийг ингэж ийм шийдвэр гарна гэж мэдчихсэн. Жишээлбэл Монгол банкны ерөнхийлөгч зол жаргал. Тэр бумаар хүмүүстэй мөнгө тараацсан. Өчнөө мөнгө хевлээд өгцсөн. Тэгээ бид нар одоо ингээд эцсийн дүндээ Монгол банкны ерөнхийлөгчийн цорын ганц үүрэг бол төгрөгийнхээ ханшид тогтвортой байдлыг хянаж ах юм үүрэгтэй. Гэтэл одоо доллар хэд болцсон байна. Бидний халаасан дах төгрөгийн ханш хэрхэн унав? Энийний төлөө зол жаргал хариуцлага хүлээх ёстой юм байхгүй. Тэгээ бид нар энийг хичнээн 50 3 жил тавьж. Одоо зол жаргал ерөөсөө оруулж ирэхгүй их хурлаар. За тэгээд зол жаргал тэр бумаар мөнгө тараагаал ингэж ийм олон фактууд гараад байна. Их хурлаар огцруулыг оруулахаар огцруулахгүй. За тэгэнгүүт нь авилгатай тэмцэх газар өглөө. Авилгатай тэмцэх газар мөн л хэрэг үүсэх болцоогүй гэдэг ингээ хариу өгч чинь. Тэгвэл энэ бүхэн бол үр дүнгөө бас биш ээ. Энэ бүхнээс үр дүнгийг олж хар. Тэр бол юу вэ гэвэл энэ систем ийм бие биений хамгаалдаг, юу ч хилээд нэмэргүй шударга юм алхамч явдггүй ийм систем байна. Энийг нураах ёстой байна гэдгийг л ойлгох ёстой байхгүй. Сонгогчид 16 онд одоо энэ системийг яаж нураах вэ гэдэг тэр ойлголтоор саналаа өгөх ёстой. Өөрөөр хэлбэл энэ хоёр одоо энэ системийг бүрэлдүүлж байгаа гол хоёр тэр суур хүчин болох манан гэдэг юмыг бол одоо саналаа өгөхгүй байх ёстой байна гэдэг ойлголтыг л энэ бүхнээс авч толгойдоо батжуулж авах ёстой байхгүй. Энд нь бол би үр дүн болох байхаа гэж бодож байгаа. За нэг зүйл бас байна. Ерөнхийлөгчийг сонгуулийг 8 жил болгоно гэдэг чинь албах ашиг юм тийм ээ. Ер нь бол болох талаар яриад байгаа ш нэг юм дурдсан шүү дээ. Тэгээ энэ тал дээр яадаг юм танд бас үзэл бодол байд юм. Энэ зөв юм уу буруу юм уу? 8 жил 4 жил эндүү багадаад байна гэдэг шүү дээ. Тэгээ 8 жилд бол юм хийж чаднаа л гэдэг ах шүү гэсэн шүү дээ. Одоогийн ерөнхийлөгч бол хэдэн ч жил байгаад юу ч хийж чадахгүй. Тэгэхээр бид нар засаглалын хэлбэрийг өөрчлөөд магадгүй ерөнхийлөгчийн засаглалтай юм уу? Ерөнхийлөгчийн засгаа толгойлдог ийм болсон цагт бол 8 жил сууж байгаа хүн бол юм хийж чадна. А системээ өөрчилсөн цагт бол тэр одоо эрх мэдлийг арай одоо төвлөрүүлээд хариуцлага хүлээлгээд тэгээд одоо жоохон уртхан өгөх шаардлага бол байна. Үнэндээ 4 жил бол юм хийх хугацаа бол бас хараахан биш. Ялангуяа энэ системд бол бүр биш. Яагаад гэвэл засгийн газар нь жишээлбэл одоо 2 жил хүрэхгүй хугацаанд солигдож идэг. Байсгайл засаг солигддог, байсгайл сайд солигддог. Парламентын олонхоор юм шийдэгдэг. Тэгээд альч нам нь олон холоогүй, сүр хүчин олонтой. Тэгээ нийгэм ийм их талцалтай, хуваагдaltaй ийм үед бол 4 жилийн парламент засгийн газар ч аль нь ч юу ч хийх бололцоо байхгүй. Тийм учраас засаглалын хэлбэрийг тодорхой болгох хэрэгтэй. Эсвэл парламентын хоёр танхимтай системтэй байгаад ерөнхий сайдтай арай илүү эрх мэдэл өгдөг юм уу? Эсвэл ерөнхийлөгчийн засаглалтай болоод ерөнхийлөгч нь арай илүү эрх мэдэлтэй болдго юм уу? Ямар ч байсан засаглалыг хэсэг хугацаанд төвлөрүүлж нэг хүнд арай урт хугацаагаар арай илүү эрх мэдэл өгч иж энэ сүрэл сүйтгэлийн жилүүд нэг жоохон гайгүй болох болов гэж ингэж бодож байгаа. За тэгэхээр бит хоёрын ярилцах 60 минут маань бол аль хэдийнэ болсон байна. Тэгээд 60 минутын дотор бит хоёр олон зүйлийг бас үзэгчтэй зах цухаас нь хүрэх гэж хичээлээ. Тэгээд ер нь бол бас миний асуух асуулт маань бол бас 7 хуудас байсан. 7 хуудас байсан. Тэгээд ер нь амжсангүй. Гэхдээ яг ер нь үзэгчтэй бас хангалттай зүйлийг бол хэлсэн байхаа гэж бодож байна. За бидний урилгыг хүлээж аваад ирсэн танд дахин баярлалаа. Тэгээд таны цаашдын ажил үйлс, за мөн эрүүл мэндэд гэр бүлд нь бас аз жаргалыг хүсье. Баярлалаа. Би бас танай телевизийн нэвтрүүлэгт 2 дахь удаа оролцож байна. Өмнө нь сувд гэдэг нэг сайхан нэвтрүүлэгт оролцсон. Тэгээд орчин надад бас их таалагдлаа юм гоё. Надад зориулж цай чансан байна. Амттай цай байна. Баярлалаа. Өөрийн зочдтой тэгдэг юм шиг байна тий. Тэгээ энэ аяг хэрэгсэлийн цагаан эдээгээр тайвсныг сайхан санагдлаа. Тэгээд 7 хуудасаас чи нэг хуудсыг нь дуусгасан үгүй тий. Үлдсэнийг нь хэрвээ нэр хаяг байвал би одоо бас өөрөө хариулаад тусдаа хариулж өгч болох юм аа гэж бодож байна. За баярлалаа. Үзэгчдээ миний Монгол ярилцлага нэвтрүүлэг энэ түрээд өндөрлөж байна. Хамттай байсан баярлалаа.